Сайн байна уу? Намайг Балдарчин Наранцэг гэдэг. Тэгэхээр цөмөрөө одоо жоох эрүүл мэндийн талаар яриагаа өрнүүлье. Та өнөөдөр эрүүл байна уу? Та өнөөдөр эрч хүчтэй байна уу? Та өнөөдөр ядрахгүй байна уу? Тэгэхээр одоо дэлхийн шинжлэх ухаан зөвхөн эрүүл мэндээр ярихаасаа гадна төгс бие галбирыг ярьдаг болж, харьцангуй хүмүүс эрүүл байдаг болчих. А тэгвэл яаж төгс галбирыг бий болгох вэ? Тэгэхээр би уургийн талаар та бүхэнтэй санаа оноогоо ярилцах гэж байна л да, хуваалцах гэж байна. Тэгэхээр би уургийг юу гэж ойлгодог гэсэнээр голдуу мэрэгшлийн тамирчид хэргэлдэг, булчингийн масыг ихсэгдэг, эсвэл одоо эмнэлгийн заалтаар бол уург дутагдaltaа хүмүүс уург хэргэлж байх ёстой юм байна. Ер нь бол монголчууд бол мах их иддэг ард хүмүүс учраас зайшгүй уург нэмж хэрэглэх надад шаардлага байхгүй гэж би үздэг байсан. Тэгэхээр одоо энэ миний энэ хэрэглэж байгаа энэ уургийн талаар би та бүхэнд мэдээлэхэд ер нь бол дэлхийн одоо энэ зах зээл дээр урамлын гаралтай уург, амтны гаралтай уург гэж хоёр уург гэдэг юм байна. Тэгэхээр урамлын гаралтай уург бол өөрөө харьцангуй хямд бүтээгдэхүүн байдаг. А амтны гаралтай гаргаж авсан энэ уург бол үнэтэй гэдэг юм байна. Яагаад вэ? Ягаад тэгэхээр урамлын уург маань ялангуяа одоо шар бурцхны уург маань хүний бие мах ходод яг энэ бүтцийнхэн хувьд бол тохиромж жаахан тааруухан байдаг. За цөмөрөө нэг жишээ аваад үзье. Жишээлбэл хүн. Хүн одоо би болох цагаасаа тий эволюц хөгжлийнхаа явцад хизээч өхөр шиг юм уу эсвэл одоо ямаа шиг өвс идэж одоо хүн болоогүй. Энэ эволюц хөгжлийн явцад бид юу идэг гэсэн хэр ан хийдэг байсан. Ан гүрээж махыг нийддэг байсан. Тэгэхээр амтны мах одоо өөрөлд луур гэсэн үгтэй хүнийх та маш сайн одоо зөксөж чаддаг байна. За тэгвэл амтны уур бидэрт ууж явах хэрэгтэй юм байна. Айгүй чухал юм байна. За амтны уур дотроо бид нар том том молекулд уургуудыг хэрглэхээр бидний ходоод гэсэнд нөгөөний бөөрөнд чи ачаал өгдөг юм байна. Тэгвэл одоо миний энэ та бүхэнд ярих гэдэг энэ уург маань амтны уург дээр нь уургийг маш их жижигэлсэн буюу гидролиз болгож чадсан хэн. Тэгэхээр гидролиз болгож жижигэлсэн уур гэдэг маань юутэ төстэй байх вэ гэхээр та бүхэн хоол, хүүхдийн хоол тэжээлийг мэднэ. Хүүхдийн хоол тэжээлийг нарийн шүүлтүүрээр оруулаад гаргаж авсан одоо том молекулаас нь салгаж гаргаж авсан энэ уургийн молекулыг өнөөдөр жижигэлсэн буюу гидролиз болгосон уур гэдэг байна. Тэгэхээр энэ протеиф гэд одоо энэ дэлхийн зах зээл дээр энэ 15 оны 4 сараас гарч ирж байгаа энэ уургийн талаарх мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ уург маань өөрөө савнда ганцхан уургийн бүтээгдэхүүнийг тий агуулхаас гадна энэ өшөө дотор өөх буюу bad fat гэдэг тийм үү муу өөхийг одоо хайлуулдаг шатаадаг гэсэн үг. Burning гэр шатаадаг. Гадны өөхийг шатаадаг. И дээр нь трансфер фактор химикийн дархлаа зохицуулагч жижиг молекулыг нэг халбагандаа 300 мг-ийг агуулж идэг. Тэгэхээр энэ уургийн хэн уудаг юм бэ? Энэ уургийн заавал мэрэгшлийн тамирч уух халбаггүй. Энийг эмгтээчүүд ууж олно, настангууд ууж олно, ялангуяа одоо суугаа ажилдаа булчин сулраад байдаг, булчин унжаад байдаг, дээр нь өөх нэмэгдээд байдаг, өөхний хэсэг ихсээд байдаг те ийм хүмүүс одоо энэ хэрглэж идэг. Энийг хэрэглэх явцдаа магадгүй та өдрийн хэвийн хэмжээсээр уувал таны булчин сулрахгүй, өөх нэмэгдэхгүй. А хэрв та дасгал сургалт хийж эхлвэл тэрнтэйгээ уялдаад эннийхээ те тоог нэмээд эхлэхээрээ таны өөх шаталт хүчтэй эрчимтэй явагдана, булчингийн одоо нэмэгдэл эрчимтэй явагдана, и дархлаачин тэр хэмжээгээрээ сайжирч яадаг байна. За тэгвэл энэ бүтээгдэхүүнийг цөмөрөө хэрглэж үзье. За яаж хэрглэдэг байна вэ? Тэгэхээр энэ өөрөө юм ерөөсөө үнийний одоо ангир ургнаас гаргаж авсан ийм ургийн хэсэг байгаа. Тэгэхээр ийм савлгаатай нунтаг. За энэ дээр тавьчих. Цөмөрөө савндаа ичхэн. Өөрөөр хэлбэл нэг халбаганд 300 мг трансфер фактор байдаг талаар цөмөрөө ярьсан тийм үү? Тэгэхээр энэ трансфер фактор маань үндсэндээ та бүхэн бас мэдж байгаах дархлаа зохицуулагч манай зах зээл дээр бас орж ирээд нэлээ олон жил болцсон ийм зүйл байгаа. За тэгэхээр цөмөрөө нэг 100 яг савлгаан дээр бол 180 мг усыг эргэцсэн байсан. За 180 за нэг 200 орчим мл ус ичээ. За энэ уург өөрөө маш хурдан найргилдаг. Голдуу би уургийг одоо нөгөө юунд хийцэн савлгаанд хийцэн ингээд миксер дэж ингээд уудаг гэж боддог. За энэ ингээл найрагдчихэйн. 2-3 сэслээл үндсэндээ найрагдчихж байгаа.
Тэр ер нь бол хүмүүсийн уургийг яах гэж хэрэгтэй юм бэ гэхээр одоо ялангуяа эмэгтэйчүүд бүх биеийн бүтц маань үндсэндээ нэгжүүд маань ууркаас тогтчихэдэг учраас одоо энэ нүрэнд коллаген за ингээд булчин мах сулрал одоо юу ийм те одоо гоо сайхан тэргэлж яах нэг маш их эрчимтэйгээр мэдээл дамжуулах журмаар энэ төрөл бүрийн тархины өөрчлөлтүүд тэргэлж яах за зүрхэн тэргэлж яах яг тэр хүн ингээд ачаалтаа ажиллах тусам одоо энерги хаанаас нөхөж авдгийм бэ гэхээр булчингийнхаа эсийг задлчиж энерги нөхчихдэг. Тэгэхээр бидний бүх зүйл одоо үндсэндээ уургийн бүтцээс тогтдог учраас магадгүй зүрхний булчин хүртэлтэй энергиг нөхөхийн тулд тэрэнд оролцчихдаг ийм зүйл ахна. Тэгэхээр бид нар зайшгүй уургийг зөв зөвтэй нөхөж өгвөл бид нар боломж байна. За энэ трансфакторийн энэ Холайф компани энэ уургийг уулаа гэд бид нар заавал их шингэн уух уу? Үгүй. Шингэн уух зайшгүй шаардлагагүй ахна. Та магадгүй өглөө орой энэ уургаа хэрэглээд үндсэндээ одоо биеийнхээ өрийн төвшин бариад иж олно. Эсвэл та миний хэлснээр тургий гэвэл тасгал сургалт хийх булчингаа нэмээ гэвэл өшөө жахын тунгаа нэмэхэд та хангалттай ахна. За ингээд уур маань найрагдчихлаа цөмөр ууя. За би анх энэ уургийг ууж яхад надаа юу шиг санагдсан хэр зүгээр молоко шиг санагдчихсан. Молоко л аягүй утган байдаг те. Энэ ингээд шингрүүлсэн молоко шиг санагдчихсан. Тэгээд их таатай уухад их боломжтой юм гэж би бодчихсан. За ингээд та бүхэндээ эрүүлэх гой сайхан бие галдар тэгээ ирч хүчийг бүгдэнд нь бэлгэлээ. Анхаарал тавьсан баярлалаа.